Хай. За юу ямар муухай хэлж вэ? За хай. Хамралтын өдөр өглөөний хүрээлтэд авъя. Усны хоосон баллоноо гаргаад тавьчихаар ус нөгөө зардаг хүн нэрээд дүүргээд өгдөг байхгүй юу чиг шиг. Зүгээр устай баллоноо тавиад тэгээд хоосон баллоо аваа явчих тий. Манайх ийм 2 баллон усыг ер нь 3 хоногт уугаад тусгач тий. Тэгэхээр 7 хоногт ер нь 2 удаа ус авдаг гэсэн үг. Манай нөө орцны доор хотгон дотор байдаг болохоор айгүй хурдан 5-10 минутын дотор ирээ солиод өгч тий. Бид 3 усаа бол ер нь яг уухад хэрэгэлдэг. Ер нь зүгээр ууч тий. Гэхдээ хоол хийхэд бол нэг хэрэгэлдэггүй юм. Би гэхдээ анх би чин дээрээ за хоол хийх байсан ч гэсэн дандаа юм баллонтой усаар хийдэг ус аахгүй юу. Тэгсэн чинь юм баллонтой ус бас ингээд усыг хэтэрхий фильтрлж байгаа шүү дээ тий. Тэгээ дотор нь байх ёстой эрдэс дэжээл тэднийг бүгдийг ер нь амар фильтрлээд тэгээд эрдэс шимгүү болгочдөг гэж сонсоо. Тэгээд ер нь вэжинд бол ер нь галзуухны крантны усыг бол хүнсэнд хэрэглэж болно гэдэг стандарттай байдгийг. Би тэгэд анхандаа нэг хэрэглэхгүй байжгаад дараа нь бас ийм шүүс ус хэтэрхий эрдэсгүй болчдгийм болов уу гэж бодоод тэгээд одоо бол хоолндоо зүгээр крантныхаа усыг хэрэглэжтэй. Тэр чинь бас одоо ган хоолоогоор билүү. За мэдгүй ямар ч гэсэн эрдэс бэдэстэй бас эрдэг гэж бодоод гэхдээ крантныхаа усыг бол яг уудаггүй яа. Буцалгаж нэх уудаггүй. Гэхдээ ер нь буцалгаж ууж болно л гэдэм билээ. Гэхдээ бид нар бол баллонтой усаа л очтээ. Би ингээд өдөр тутмын ийм бичлэгийг оруулж байгаа шүү дээ тий. Тэгсэн чинь өнөөдрийг болохоор 304 дэх бичлэг гинэ. Амар их бааз. Би ерөөсөө бас яг ийм их бичлэг хийсэн гэдгээ огт бодож байгаагүй юм билээ. Зүгээр ингээд тоог нь бичиж яваад исэн чинь 304 ёо бүр 300 гарцсан за. За тэгээд нэг бичлэгийг ойролцоогоор за 7 минутын үтсчээ. Тэгэнгүүт 2100 хуваахан 60 гэдэг чинь за 35 6. Тэгэхээр чинь би одоо яг миний бичлэгүүдийг ингээ араас нь зөксөлтгүй тавилаа гэж бодоход бүтэн нэг өдөр хагастай 36 цаг орчим амар урт бичлэгүүд хийсэн байгаа байхгүй юу одоо бодохоор бараг ингээд 45 минутын одоо солонгос сериал байлаа гэж бодоход юу бараг 50% анги явчихаар болсон биш үү? Бараг жангун болсон юм шүү гэлээ. Жангун мэдээ ангилээ за мэдгүй 50% л. Би ч одоо тэгээ 36 цаг юу ярьцээ юу? Иччлээ. Гэтэ яг зөв буруугийн талаар ярилгүйгээр одоо энэ орчин үед нийгмийн яг энэ бодит үнцгэр харуул ер нь сайнарч муугарч бусдад ингээд илүү их танигдах, илүү их нөлөөлөлтөй байна гэдэг нь амьдрал дээр маш олон талын боломжийг илүү хүртэх зэрэг ер нь давуу тал бас байдаг юм шиг байна л да. Миний хувьд болохоор яг бичлэг хийгээд ингээд байхлаар одоо өөрийн цаг хугацаа, одоо сурч хөрвөнтлүүлсэн туршлага, сонсч олж авсан энэ мэдлэг мэдээлэлээ ингээд өгч байгаа юм л да. Гэхдээ энэ дундаа бол хамгийн чухал эргээд олдохгүй энэ цаг хугацаагаа ингээд зарж байгаагийнхаа хариуд одоо олж авч чадж байгаа зүйл нь бас тэнцвүүц хэмжээнд байдаг гэж боддог. Тэр нь юу вэ гэхээр өөртөө итгэлтэй болсон гэх юм уу? Яг өмнөхтэйгээ харьцуулбал бас ингээл би ер нь өөрийгөө айгүйх голж ер нь ямиг айгүй ингээд сөргөөр харах гэдэг юм. Тэрийг ихтэй ерөөсө буруу гэж боддгоо. Тэр тусмаа өөртөө амар юм чанга байгаад идэг байсан байхгүй юу? За би бол ийм царай муутай, илүүдэлж интэй, тэгээ залах уу, сайн гэр эзэгтэй биш, сайн ээж биш гэл ингээл болж байгаа юмыг ингээд ерөөсө дандаа юм сөргөөр хараад идэг байсан юм шиг байна. Тэгэд хүмүүс болохоор хайжунаас үгүй штэ чи тийм биш штэ болж байгаа юм зөндөө байгаа штэ гэдэг ингээд хэлэхээр би ерөөсө магтаал хүлээж авч чаддаггүй. Одоо ч гэхдээ ер нь жоохон тийм бай тээ. Тэгэд ер нь бол нэлийн сөрөг хандлагатай байсан. Тэгээд тахлаар зарим хүмүүс ингээд намайг үгүй штэ, сайн биш штэ, эн чин болж штэ, энэ талаараа сайн биш штэ гэл ингээл тийм үгнүүдийг олон сонсоод эхлэхээр хэдийгээр ингээ магтаал хүлээж авч чаддаггүй ч гэсэн за би болж байгаа юм байна. Би тэгвэл бас бусдтай адилхан хичээж л байгаа юм чинь. Бусдтай адилхан хөгжиж л яваа юм байна. Нэг иймэрдүү бодлоод хүний нэг илүү
өөртөө ихтэй болгох аливаа зүйлд илүү уян хатан болгочдөг юм байл да. Гэтээ бас заримдаа зарим хүмүүс яндаа чимэн гэсэн өнцгөөс ингэчихдэг шүү дээ, ийм байдаг шүү дээ гэсэн юм зөвлөгөө, шүүмж өглөөр бас тэрнээс хүртэл би заавал ингэ сонсоод ч юм уу өөрийнхөө амьдралд ингэ таарахгүй чигээр нь ингэ хүлээгээд авчиж бас шууд ингэ зүв байсан ч гэсэн нэг шууд хүлээгээд авчиж бас нэг чаддаггүй юм. Гэхдээ тэр болох надад ингэ урам өгөх, өөрөө өөртөө үнэнч зогсох ийм итгэлийг өгөх бас дээрээс нь амьдралын минь ингээ утга учиртай болгоод байгаа юм болов гэж хараад идэв шүү дээ. Тийм болохоор би ер нь яг ингээ бичлэг хийснээсээ авч чадж байгаа зүйлс бол өгч чадж байгаагаасаа илүү байгаа дөө. Тэгээ бас би бичлэгүүдээ мөнгөний төлөө хийдэггүй. Анхнаасаа зорилго маань үгээрээ мөнгө олох, ямар нэгэн өөртөө даваа байдал үүсгэх гэдэг зорилго байгаагүй л дээ. Тийм болохоор ер нь өдөр тутмын амьдралынхаа бичлэгийг хийж мөнгө олох гэдэг ямар ч бодлого байдаг. Тэрийг тийм зөв гэж боддогчгүй. Харин нөгөө миний бичлэгийг үзээд миний хэрэгэлдэг зүйлийг наашаа аваад явуулж болох уу, танилцуулж болох уу энэ гэж айгүй их асуудаг болохоор нэг хоол хийдэг тоогоогоо бол хаяа нэг зүүн тоогоор ихчлүүгээ явуулдаг. Ихч маань тэгээд тэндээсээ борлуултыг. Гэтэ тэр нь болохоор би өөрөө бол яг нэг ч төгрөг авдаггүй. Зүгээр л ээлжээр ажилтдаг ихчтэй тусалж байгаа минь эндээс олж байгаа хамгийн том юм. Ер нь тэгээд яг багын маань хүмүүжлээс болд юм уу, эсвэл одоо амьдарч байгаа улс орны маань үзэл сурталаас болд юм уу? Ер нь юмд шунаж болтгүй гэдгийг бас нэлээд сурж яваа. Шунахал юм бол унцдаг гэж бас жоохон ойлгоол байгаа шүү дээ. Тийм болохоор аливаа зүйлийг ер нь мөнгөний төлөө хийх нь бас сул тал нэлээд өндөртэй юм болов уу гэж хардсан шүү дээ. Мөнгө ер нь хүний амьдралд чухалч гэсэн. Мөнгийг яаж олдог вэ гэдэг чинь түүнээсээ илүү чухал юм болов уу гэж боддог. Тийм болохоор нэг эмэгтэй хүний шунал эрэгтэй хүнийг илүү амжилтанд хөтэлдэг. Ингээд энэ дэлхийг эргүүлж байна энэ төр гэсэн үнэн нь батлагдаагүй өхнүүдэд бас нэг ихтгэлтэй ч юм уу зүг гэж хардаггүй. Тэгээ онлайн харилцаан дээр бас яг ингэ харилцаа болгон яг юм бодит цаана нь хүн байгаад байгаа боловч тухайн яг өөрийг нь хүрээлсэн хүмүүс нь нийт хүмүүсийн хэдэн хувь бэ, ямар үзэл санаанд тэр нэгдсэн бүлгэн бэ гэдгээсээ бас нэлийн бас хийсвэр байх гэдэг болохоор бас хэд автаж болохгүй гэдгийг мэддэг. Харин хятадын онлайн орчны нөлөөлөгчдийг харахад за хятад ч өөрөө бас чөлөө зах зээлтэй шүү дээ. Тийм болохоор ингээд маркетинг, реклам хийх талаараа бол тэднийг ашиглаж лээдэг. Гэхдээ хятадын юм ч өөрөө нэг айхтар хүн төвтэй биш. Яг ингээд аль нэг хүнийг ингэж хит даган ингэ шүтүүлдэггүй. Тийм нэгэн болохоор бас ингээд тодорхой хэмжээнд хязгаарлалтай байна гэж хардаг. За бай бай.